Энэ хүнийг Гиндэн Жамцын Дамтма гэдэг Дорногов аймагт их хүүхдийн эрүүл мэндийн төлөө үйлсэд 30 гаруй жил тасралтгүй ажиллаж 4500 гаруй хүүхдийг эхвэрж авсан буянтай буурал. 2001 онд өндөр насны тэтгэврт гарсан цагаас хойш Сонгон Архан дүүргийн 31-р хорооны алтан 8 доршин сууж байна. Идрисийн хүүтэнд дам бүрээстэй шалгуй герт төлөө түлш хоолунд мутахан хүүтэн хүндийг зотруухан үйлжиж байсныг улс их хурлын гишүүн Гарамж болон түүний ажлын албаныхан Сонгон Архан дүүргийн Хаан банкны залуустай хамтран сайн үйлс бүтээж тусламжийн гараа сунгалаа. Одоо гайхамшигтайгаар надад туслалцаа үзүүлсэн энэ олон хүмүүсийг одоо хүмүүст би одоо маш их баярлна. Талархаж энэ хүмүүсийн одоо ажил нь амжилт, амьдрал нь одоо сайн сайхан бүхний одоо хүсэн одоо өрөөж байна. Энэхүү сайн үйлсийн хүрээнд Дамтмагаг улс их хурлын гишүүн Гарамж ажлын албаныхны хамт төрийн ордонд хүлээн авч хүндэтгэл үзүүлснээс гадна хоол хүнс болоод төлөө нүрсээр тусалсан юм а. Монгол хүний биенэ гэсэн сайхан сэтгэлийн тусаар ийхүү дулаан тогтой өвлжж байгаад сэтгэл өндөр байгаагаа Дамтмагаа хэлж байсан юм а.